бидтрийн үзэж байгаа номдол маань ааштай нөхөрлөлийн хүч. Бид нар ялангуяа Америкт байж байгаа цөөхөн монголчуудын хувьд бид нарт бол нөхөрлөлийн асуудал үнэхээр чухал. Тийм учраас эзэн бас бидэнд нөхөрлөлийн талаар бас үг дамжуулж, бас хэрэгтэй цагт бид нарт бас хэрэгтэй үгийг дамжуулж байгаа үнэхээр талархалтай байна. Тэгээд би энэ ишлээс дуудчаад хэдүүлээ залбираад Ром номын 11:36-ыг унши. Гэвэл хосолнгийн бүх юмс түүнээс үүсч түүний хүчээр зохицолдсон бөгөөд түүний төлөөл оршин тогтнож байдаг нь үнэн болоо. За би бас Ором номын 12-ын 2-оос бас үншээ. Энэ болохоор бидний бас нөхрөлтэй холбоотой юм эсвэл байгаа. Өөрсдөө энэ үеийн хүмүүстэй адилхан болох хэрэггүй. Харин бодол санаагаас шинжлүүлэн огт өөр хүмүүс болгож ертөнцийн эзний хүсэл гэж юу болохыг түүний хувьд сайн сайхан хүлэн зөвшөөрөх үед төгс төгөлдөр зүйл гэж юу болохыг амьдралаараа батлан харуулж байгтон гэсэн байна. Амен. Энэ зарим орчуулга дээр бол бас энэ үеийн явдал бүүн нээц гэж орчуулсан байдаг тийм ээ. Тэгэхээр зэрэг бид нари одоо нөгөө урдны яриад байгаа ашигтай энэ холбогдоод ирж байгаа. Цаашаа эхлэх юм хэлүүлээ залбирая. Эзнээс бас хүч гуй тийм ээ. Үнэхээр бас надаар сулдараа надаар дамжуулж энэ үгийг дамжуулах бас хүчийг өгөх болтугай тийм ээ. Оо Тэнгэрт байгаа бидний эзэн аава таны өмнө бид залбирлаараа ирж байна. Бас энэ газар яг энэ цаг дор бас сул дорой надаар дамжуулан энд байгаа бүхий л ахトゥу нарт маань бас та үгээр дамжуулж агаад үнэхээр танд талархаж байна эзэн. Ингээ таны ариун сүнсний оршихуу бид нартай хамт байж бас та өөрөө хүүхдүүдэд хандан хэрэг гэсэн үгээ та үнэхээр надаар дамжуулж хэлүүлээрэй эзэн. Ингээ таны оршихуу гүрж байна үлдсэн цагуудыг танд даатгаж байна эзэн. Тэний хуйс Христийн нэрээр залбирлаа. Амен. Урдны бидний нөгөө үзэжсэн хичээл үдчин болохоор авралын тухай Есүсийг яагаад бид нар эзнээ болгох тухай авралын баталгаа юу болох тухай ингээд үзэжсэн, ингээд энгийн маш их basic-ийг үзэжсэн. Тэгээд тэрний нас маань үндэслээд одоо яах ёстой болж юм хэрэг штэ. Хуучин за бид нар бол мэдж байгаа ялангуяа шинэ хүмүүсийн хувьд хуучин бид нарыг бурхны амьдралдаа оруулж ирээгүй байсан үед бид нар бол яадаг вэ гэхээр бидний гэр бүлийн харилцаа амьдралын асуудал бол одоо эхнэр нөхөр хоёрын хоорондын асуудал байв. Тэгэхээр манай эхнэр өтөр бол бурхныг таньж мэдээгүй үед яадаг байсан гэхээр ямар ч асуудал тохиолдсон юу ч болсон хоорондоо ярьж байгаа тэгээ шийдчих. Аливаа бид нар бурхныг таньж мэдээд бүтээгч олж ухаараа түүнийг амьдралдаа ураад оруулаад ирсний дараа эзнээс асуудаг болсон. Гурав дахь хүчин бидний амьдрал шийдвэр гаргахад бүх юм нөлөөлдөг болсон. За тийм болохоор тэгэхээр бид нар өнөөдрийн үзэх гэж байгаа хичээлийн маань сэдэв болохоор нөхрөллийн хүч. Тэгэхээр зэрэг бидний энэ нөхрөллийн учир утгад өнөөдрийн нөхрөллийн бие нь гурван хэсэг тоож ярих гэж байна. Нэгдүгээр бид нар мөнхийн эзэнтэй яаж нөхрөлөх тухай. Хоёрдугаар бид нар мөнхийн эзэнтэй одоо тийм залбирлаар нөхрөлөх тухай. Библийн үгээр дамжиж нөхрөлөх тухай. Тэгэхээр бусад этгээш нартайгаа яаж нөхрөлөх тухай энэ гурван юм багт тодорхой товч юун дотор багтаагаад өнөөдрийнхөө 6 номлыг ярих гэж байгаа. Тэгэхээр бид нар энэ үеийн явдал бүр нээцгээр би сая хэлжсэн энэ шиг одоо бид нарыг амьдрж байгаа яг өнөөгийн эрүүн үеийн чинь бол одоо age of deception and betrayal гэж хэлээд байгаа шүү дээ. Ер нь бол бид нарыг одоо бид нарыг амьдрж байгаа яг энэ эрүүн үе чинь болохоор одоо энэ худал хурамгийн эрүүн үед амьдрж байгаа гэдгийг Библиэд бид нар хэлсэн байгаа даа. Урд нь бол хүн төрөлхтөн түүхэхэд турш өөрийнхөө бодол санаанаас шалтгаалаа тодорхой тодорхой эрүүн үеүүдэд амьдрж байсан. Одоо хамгийн түрүүнд гэхдээ хүмүүс чинь нөгөө flat earth
тийм гэрэн уу гэж байдаг шүү. А хүмүүс одоо жишээ нь дэлхийг хавтгаа гэж боддог байсан үе байгаад байгаа юм бас. За тэгэл тэрний дараа ингээд явцсаар агаад энэний мэдээллийн ер нь үе энэний өмнөх байлаа. Тэрний өмнө одоо индастриал тийм ээ одоо үйлдвэрлэл ингээд бүх одоо болохоор хамгийн аюултай энэ библ дээр хилээд байгаагаар эзний хоёр дахь хэрэгтийн үед өгцөн байгаа дэлхийн төгсгөлийн үед өгцөн байгаа учраас энэ худал хуурмын үе эхэлсэн байгаа гэв. Ингээд байна. Яг энэ үед бид нар амьдралын жинхэнэ үнэнээс салгагдах одоо өдөр тутмын амьдралаараа усад зүйлд хуурагдах тийм ээ хуурамч зүйл автагдах ийм аюул бид нар орж хамгийн их өндөр магадлалтай учраас бид нар христчэн нөхрөллийн асуудал ялангуяа бурханаас тавихгүй зуурж байх асуудал тийм ээ бурханыг мэддэг үнэнийг мэддэг хүмүүстэйг нөхрөлөх энэ нөхрөллийн асуудал ялангуяа христчэн бурхан гэдэг хүмүүсийн хувьд бол хамгийн чухал болж ирж байгаа. А тэгэхээр зэрэг яагаад энэ deception хотлох урамгийн асуудал бид нар өртөхгүй яаж байх ёстой гэхээр тийм ээ бид нар ариун сүнсээр удирдуулж байгаа нөхцөлд ариун сүнс бид нарыг дандаа үнэнлүү удирддаг. А энэ дэлхий маань өөрөө бол одоо ерөөсө хотлох урамгийн ертөнц болцсон учраас бид нар бурхны үнэнлүү зөв замаар хөдлөгдөхийн тулд бид нар бурхнаасаа зурж ариун сүнсний удирдлагыг хүсэж бурхантай байнга залбирж явах хэрэгтэй. А бурхны үг болох Библитэйгээ бид нар нөхрөлж явах хэрэгтэй. А бас бурхны хүүхдүүд болох христчэн хүмүүстэйгээ нөхрөлж явах хэрэгтэй. А бид нар христчэн хүмүүстэй бус өчнөө найзууд байгаа бид нар бурхныг мэддэггүй. А тэр найзуудтайгаа нөхрөлж байгаа үед бид нар маш буруу зөвлөгөө авах бас их аюултай байдаг. Жишээ нь Библиэд ч хэлсэн байдаг. Хүнд өөрт нь зөв санагдах боловч эц төгсгөл нь өгөл рүү хөдлөх зам байдгаа гэх тийм ээ. А гэтэл манай найзууд, бидний найзууд маань бурхны таньж мэдэхгүй найзууд маань мэдээж мэдэрч муу санаж тэр зөвлөгөө хэлэхгүй. Гэхдээ өөртөө мэдэхгүйгээсээ болоод бурхныг мэдэхгүйгээсээ болоод яг тэр хэлж яхад нэг зөв юм шиг чихэнд гой сонсогдоод зөвлөгөө байгаа бол сүулт нь бидний сүулдөр байгаач аюултай зам зөвлөгөөнүүдийг хэлжээд. Тийм учраас бид нар бас тэрнийг ялгаж салгаж мэддэг байна. Жишээ нь одоо одоо манай Монголын өгнүүд байдаг шүү дээ. Эхнэрийг эхнэр хүнийг юу лээ одоо нэг эхнэрийг одоо сардаа нэг зодчих хэвээр ч үлээ тийм ээ. Илжиг хоёрыг яаж явах хэвээр үлээ тийм ээ. А тэр бол бурхныг мэдхгүй хүнд тийм ээ. Өнөөрийн авгаан нар давраад байдаг бас сардаа нэг жоохон дарж явах хэрэгтэй юм байна гэдэг зөв юм шиг хүн санагддаг тийм ээ. Чиний юм зөвлөгөөнүүд байна. За өшөө одоо юу байна? Их сонин сонин юмнууд байдаг шүү дээ. Одоо бидний юунаас ирсэн одоо хайр нь хална гаднаа хайр нь дотроо гэж ингэж хүн зөвлөж байдаг. Гэвч энэ бол бидний христчин итгэл үнэмшлийн дандаа эсрэг байдаг. Бид нар хайраа гаргаж хүнд харуулж яаж тэнд юм сайхан болохоос биш тийм хайраа нуучаад тийм дандаа ингэ халаар бие бинтэг муу мухагаар ингээд л болохгүй тийм ээ. Яг ийм зөвлөгөөнүүд бол бурхныг таньж мэдээгүй олсуудаас байнга ирж идэг. Энээс бид нар өөрийгөө хамгаалдаг байх хэрэгтэй. Тэгээд энэ худлах хуурмын асуудал ер нь бол хизээ үүссэн гэхээр ялангуяа шинжлэх ухаан хөгжсөн тэр 90 үеийн үед үүссэн байгаа болохгүй. А тэрний өмнө бол туйлын үнэн гэж байгаа бөгөөд тэр бол бурхан юм аа. Бурхан бол тийм ээ үнэн Иесус Христийн хэлсээр үнэн ам зам мөн гэж өөрөө тунхагдсан байгаа. За гэтэл шинжлэх ухаан үүссний дараа үнэн бол харьцангуй юм аа гэдэг ийм онол философик гаргаж ирсэн ба хүн төрөлхтний дотор. А гэтэл энэ бол хүмүүсийг асар их төөрөлдөлд оруулах. Яг тийм жинхэн үнэн гэж байхгүй юм байна. А үнэн гэдэг бол тухайн үед л байдаг ийм харьцангуй зүйл юм байна гэх. Хүмүүсийг төөрөлдөлд оруулж эхэлсэн ийм эрин үе хэлсэн байгаа даа. Тэгэд энэ одоо миний өнөөдөр энд зогсож байгаа ингээд хоол зориг бол тийм ээ. Бурхны үг болох энэ үнэн ариун сүнсний тусламжтайгаар би Христэд итгэгч болоод бусад хүмүүст үнэн зөвөр нь дамжуулах ийм л үүргийг хүлээгээ би зогсож байгаа энд тийм ээ. Гэтэл ариун сүнс надад мэдээ сануулдаг.
аюултай зүйл нь надад юу байна гэхээр тийм ээ би бурхны үгийг хутлаад дамжуулах юм бол би өөрөө асар өндөр хариуцлагатай байна. А хоёрдугаар над ариусны сануулж байгаа зүйл болохоор ингэж дамжуулж байгаа ярьж байгаа зүйлээрээ алдрыг өөр дээр авах юм уу тийм ээ. Одоо энэ popularity гэж ярьдаг тийм ээ. Өөрөө бусдад ингэ popular болох гэсэн оролдлогыг хийх ийм асуудлыг бол ялангуяа сүүлийн үед нэлээд надад л их тийм сануулах ирж байгаа. Тийм учраас өөрийгөө илүү хамбал байх, даруй байх, хэлний үгэн дээр анхаарах тийм ээ. Үннээсээ бас энийг чадан ядан дамжуулах энэ асуудал надад үнэхээр чухал байгаа гэдэг нь бас ухамсарж ойлгож байгаа. Тийм. Тэгээд энэ орчин үеийн энэ юунууд маань одоо яагаад ингээд буруу тийшээ яваад байна гэхээр зэрэг би одоо энэ дээр ганц хоёр жишээ хэлээгээ тэмдэглэж авч ирсэн. Үннийг дагаагүй нөхцөлд хүн ер нь бурхны үг буюу үннийг дагаагүй нөхцөлд хүн тодорхой хугацааны дараа хүн яг фрустрейт болдог байна. Сэтгэлийн тэр одоо тайван байдлыг ч юм уу тийм ээ тэр хайж ирсэн зүйлээ олж авч чаддаг. Тэгэхээр бид нарын яг энэ хөрөнгө ялангуяа энэ информашн ялангуяа бидний брэнд бол одоо дэлхийгээс ирж байгаа мэдээлэл бол дандаа бидний характер тийм ээ эмч хоём тэмч хоём энж үнэн энж агаар ингээл өрөөсө энэ дотор бид нар төрцсөн гэдэг. Аกтал бид нар библиэс эзнээс зуурж байгаа нөхцөлд энэ дотроос бид нар юун чухал бишээгээ ялгах үнэн хутлыг ялгах ийм чадвартай болдог байгаа юм бид нар. Тэгэхээр энэ дээр би нэг жишээ хэлжсэн саяхан би уншижсэн. Энэ Пауло Алтар нэг баян хүн байж байгаа мундаг баян хүн байсан л да тэр software engineer айгүй тийм юм хийсэн. Тэгээ энэ хүн болохоор зэрэг энэ хүний түүх болохоор мөнгө төгөр бусад зүйлээр ерөөсөө дутаагүй. А тэгээд энэ хүний асуудал юундаа байсан гэхээр хизээс аз жаргалтай байж чадаагүй гэж өөрийгөө тодорхойлсон байдаг байхгүй энэ хүн. Тэгээ энэ хүн яасан гэхээр зэрэг эхнэргүй байж нэг эхнэр авсан чинь таарахгүй салдсан. А хоёр дахь эхнэрээ аваад хүүхэд гарахгүй байж байгаад нэг хүүхэд болсон. А тэгэд хүүхэд нь айгуу том мундаг том тийм ордонтой. Тэгэд хүүхэд нь 6 нас хүрч явахдаа тэр ордонгийнхын 3 дахрын шатан дээрээс унаад нас орчихсон. А тэгэнгүүт хүүхдээсээ болоод тэр хүн тэр эхнэр нь өөрөө амиа хорлолцсон. Тэр ийм нөхцөл байдалд орсон. А мөнгө бол энэ хүний хувьд бол ерөөсөө ямар ч асуудал биш байсан. Тэгэд энэ хүн өөрөө хэлсэн байсан. Тэгэхээр миний хөөгд байсан амьдралаа бүх амьдралаа зориулж араас нь хөөж ирсэн энэ мөнгө бол надаа тэр миний амьдралын аз жаргалыг авчирдаг юм байна гэдгийг энэ хүн өөрөө тодорхойлж хэлсэн байгаа юм. А Стив Джобсын бас хэлсэн үг бид нар саяхан Facebook-ор яваадсэн тийм ээ. Стив Джобс маань ямар баян хүн бэлээ. Хамгийн сүүлд нас орохынхаа өмнө би хөлөөд ажил хийх гэж болдог. Миний өмнөөс мөнгө хийх гэж болдог тийм ээ. Гэтэл би хүний мөнгө төлөө өөрийнхөө өвчнээ төлөө өвчтний юун дээр өвчтний орон дээр би тэр хүнийг хөлөөж болдгоо юм байна. А энэ миний тэр асуудал бол бурхан бидний хоорондох хувийн гарцаагүй нүүр тулгах хэвээр асуудал байдсан юм байна гэдгийг хэлжсэн багт. А бас дахиад би яг энийг би яагаад энэ бусад зүйл чухал биш байна гэдгийг бид нар ойлгуулахын тулд би ийм жишээнүүд яриад байгаа шүү. Би бас нэг хэдэн жилийн өмнө уншижсэн Америкийн нэг мундаг тамирчин хүний тухай. Тэр тамирчин хүн болохоор одоо нөгөө field нөгөө саптек үүтэлд шүү дээ ямар нэгэн field truck үүтэлд тийм ээ. Тэрний ерөөсөөр дэлхийн рекордыг тогтоох зорилготой хүн байсан байгаа даа. Тэгээд тэр хүн бол 40 хэдүүлээ 50 хэдэн насандаа өөрийнхөө зорилгод хүрсэн. А тэрийг хийхэд бол ерөөсөө бага наснаасаа ганцхан өөрийгөө тэрэнд л зориулсан хүн байсан байгаа. Өглөө босоод бэлтгэлээ хийд. Тэгэл ерөөс. Тэгсээр байгаа манер би андуураг бол 51 насандаа билүү дэлхийн рекордыг эвдсэн байгаа даа. Тэгээ тэр хүн бол зоригтой хүрсэн. Ерөөс тэр хүний амьдралын бүхий зориг нь ерөөсөө тэрнийхээ төлөө зориулжсэн. Тэгэд яг рекорд эвдснээхэн дараа сурвалжч очиад тэр хүнээс асуухад за ингээд дэлхийн рекорд тогтоогоо танаас сэтгэл ямар байна гэсэн. Миний амьдрал яг энэ цаг мөчид миний амьдрал ямар ч утга учиргүй болчихлоо гэсэн хэлсэн байгаа юм. Яагаад тэгж байгаа юм гэсэн чинь
цаашгаа би хийхэнгүү болчихлоо одоо ингээд хурцсан чинь тийм ээ. Тэгэхээр зэрэг бидний хөөх ёстой юмнууд яг гол зүйл маань бол энэ биш ээ тийм ээ. А гол нь энэ бүх зүйлүүд манд эзнээс ирдэг. А үнэн бурхан гэж энд байгаа. А энэ бурханы үнэн гэж байгаа. А энд бид нар эндээс алдахгүй явж байгаа нөхцөл энэ амьдралын маш энэ хүн толгой эргэм олон нөхцөл байдал дундаас өөрийгөө бид нар үнэн зөвөр шалгаж авч салгаж авч тийм ээ аз жаргалтай амьдраад тэгээд ялангуяа бидний үнэн болох бурхны үг болох Библи дээр хэлж байгаагаар бид нар нөгөө мөнгө амьдралдгаа ойлгоод зөвхөн энэ дэлхий дээр байж байхдаа байгаад бидний амьдрал дуусч байгаа биш хол явна гэдгээ бид нар мэдж байгаа учраас тийм ээ. Тэгээд хол явна гэж байгаа мэдж байгаа учраас мөнгө амьдрал гэж байгаа мэдж байгаа учраас тэнд очиод ямар байх ёстой бид нар бас асар их холын хараатай байх чадвартай болно гэсэн үг бид нар бизнесийн үгнээс дуурж байгаа нөхцөл тийм ээ. За тэгээд бидний нөхрөл рүүгээ буцаж орой зөндөө хазаага баха явлаа. Нөхрөл маань яах ёстой вэ гэхээр хамгийн түрүүний нөхрөл маань бид нар залбирлаа мөнхийн эзэнтэйгээ нөхрөлөх ёстой тийм ээ. Эзэнтэй нөхрөлж байгаа бидний үндсэн хэлбэр маань залбирал уу. Тэгэд залбирал гэдэг маань юу юм бэ гэхээр тийм ээ. Яг бидний бүтээгч эзэнтэйгээ бид нар одоо ярьж байгаа хоорондоо ингээд ярилцж байгаа юм цаг байгаа даа. Цаг гэж байгаа тийм ээ. Энийг бид нар сайн ойлгоод тэгээ энэ бол бидний хоёр талаас бий болох харилцаа. Хоёр талаас бид нар эзэн лөө хандан тийм ээ эзэн бид нар лөө бас үгээ хэлэх ёстой. А бидний залбирал та бусад хүмүүс үзүү залбирал байж магадгүй би бол их буруу залбирдаг байсан. Тэрээс үүлийн үйл бас мэдсэн. Би бол яаж залбирч ирсэн гэхээр Ян зүрэ асуулт орнготоо эзэн нүдэн амж байгаа л эзэн лөө ваахан залбираал тийм ээ тийм өгөөч ийм өгөөч энд болохоо байлаа нэг бүтээж өгөөч гэхэл тийм ээ а тэгэл амин ингээд ингээд болчихдаг гэсэн а гэтэл энэ бол ямар юм надад зүйл нь ойлгогдсон гэхээр одоо хэнэ ма батрын хүүхэд тийм ээ аавруугаа утастал тийм ээ аава надад ийм өгөөч тийм өгөөч ингэмээр байна тэгмээр байна гэж ваахан утастал Батрал хөөе за тэндээс очиад ав гэж хэлхий хоорондоо пад ингээд уцаа тавьчихж байгаа тийм хаанаас ав гэдгийг сонсохгүй байгаатай яг утга нэг болоод байгаа хөө. Тэгэхээр зэрэг бид нар энд яах ёстой вэ гэдгийг эзэн ингэж хэлээд байгаа юм. Яаж залбирах ёстой вэ гэхээр тийм эхлээд бид нар Есүсийн цагаатгал болсон тийм ээ бид нар цагаатгдсан байгаа шүү дээ. Есүсийн цагаатгал болсон түүний сусны эрх мэдлэр Мөнхийн эзний оршихууд өөрөө эхлээд орж ирэх хэвээр. Тэрийг хэлж орж ирэх хэвээр. А үүний дараа мөнхийн эзэгт өөр юм болон бусдын хэрэгцээг ярих хэвээр. А үүний дараа бид мөнхийн эзний хэлэх үгийг чагнаад хүлээх хэвээр. А бидний залбир иймэрхүү байдлаар явагдах хэвээр гэдгийг бид нар Библи сануулж хэлж байгаа. А хэрвээ урд нь бас тийм буруу залбирдаг зөвөр нөгөө нэг ярддаг шин уулагчин залбиргээ ярддаг шин тэ тэрөөс баахан юм гоо чадмат гээд эзэнтэй ярьж чадахгүй байсан бол бас энийгээ бид нар зөвдгөх авах хэрэгтэй. А тэгээд эзний үгэнд бид нар яаж залбирах тухай энийг Иохан номын 1-р бүлэгт Есүс Христ бид нар маш тодорхойгоор зааж өгсөн байдаг. Энийг хэлүүлээ уншия. Матай 6-гийн 9-13 юм шүү. Би нэг Библийн үгээр нөхөрлөх гэдгийг харцсан юм шүү. Матай 6-гийн 9-13. Түүнтэй доорх байдлаар ярьж байгтун. Үүнд ер бусын ертөнцид бүх эзэн минь ээ. Ариун нэр чинь таны алдар ариун нэрт нь алдар хүндтэй байх болтугай. Мөнхийн улсад энэ дэлхийд оршин тогтнох болтугай. Хүссэн бүхэн чинь таны Оршин буу газарт биелэгдэж байдгийнхан адилаар хүн төрлөختний дунд бас биелэгдэж байх болтугай. Өнөөдөр та биднийг идэх хоолтой байлгач өөрсдөд маань буруу юм хийсэн хүнийг бид уучлсан харин та өөрөө бидний үйлдэж хийсэн гэмийг уучлаач. Гэм хийх гэсэн уруу татлагад биднийг бүү оруулаач.
ёрын муу юмнаас биднийг хамгаалж байгаач. Учир нь бүхнийг захирах эрх мэдэл хүч чадал бол үүр таних хүлээ. Бидний дээд яруу алдар бол үүрд таних хүлээ. Энэ үг бат орших болтугай гэж хэлж багтон. Энэ болохоор урд нь би ерөөс яг ингэж уншиж байгаагүй өөрөөр бараг чэдэлцсэн байсан чинь энэгээр хэлэх гэсэн чинь ингээ жоохон өөр сайн санагдаад байна. Гэхдээ энэ нь надад илүү их ойлгомжтой санагдаад байгаа. Ойлгогдож байна уу саяхан хэлсэн тийм ээ? Тэгэхээр энэ эзэн маань бид нартай яаж залбирахыг ингэж заагаад байна тийм ээ? Тэгээ энэ үнийг бид нар дээр нэг библистад байгаа яаж байгаа бүгдөө чэдэлцгээе гэдэг энэ ишлүүдийг чэдэлсэн байгаа. За тэгээ залбирал гэдэг маань ямар учиртай вэ гэхээр өчтэй тийм ээ? Бид нар Есүсийн цагаатгалаар түүний цусаар бид нар ертөнцийн эзний хүү болох эрхийг авсан учраас Аавтайгаа ярих тэр ярилцсан маань тэр зүйлээр бид нарт эрх нээгддэг тийм ээ. А тэрүүгээр орж ирээд бид нар одоо бид нар чимээгүй цагхийг бясалгах гэж яриад байгаа тийм ээ. А энэ залбирлуудыг бид нар ер нь өдөр тутам бид нар хийж авах хэрэгтэй. А залбирлгүй залбирал хийхгүй байгаа христчин амьдралыг юугаар төсөөлж хэлж болох вэ гэхээр тийм ээ. Одоо амьсгал авч чадахгүй болцсон тийм хүнтэй хүнээр төсөөлж болно гэж. Залбирлгүй христчин амьдрал бол тийм хуурай одоо амьсгалах гээд амьсгалж чадахгүй байгаа тийм хүнээр төсөөлж болно гэж байгаа. Тэгэхээр залбирал гэдэг зүйл ертөнцийн эзэн Аавтай бид нар ярих энэ асуудал бид нарт үнэхээр ямар их чухал болох нь эндээс бид нар ойлгогдож байна тийм ээ. За хоёрдугаарт бид нарын нөхөрлийн асуудал болохоор бид нар мөнхийн эзэнтэй библийн үгээр дамжиж ярина тийм ээ. Мөнхийн эзэнтэй түүний үг болох библиэр дамжуулж ярихад ярих болгондоо бид нар дараах дөрвөн асуултыг өөрөөсөө тавьж явах хэрэгтэй. Энэ нь болохоор нэгдүгээрт бид нар библийн тодорхой ишлэлийг уншаад энэ ишлэлийг уншсны дараа бид нар энэ ишлэлээр дамжуулаад эзэн надаа юу хэлж байна? Заримдаа би бол урд нь заримдаа ишлэл унших чахад үйдээ зин уран зохиолын ном уншиж байгаа юм шиг ч юм уу? Эсвэл магадгүй ингээд нэг надад хамааралгүй юм шиг тийм ээ? Заримдаа ингээд өөр хүнд хэлсэн ч юм шиг би ингэж уншдаг байсан. Гэтэл энд бид нар эзэн бид нараас юу хэлээд байна гэхээр ишлэл болгон надад хамааралтай, надад хандсан байгаа гэдэг ийм бодлоор бид нар унших хэрэгтэй байна. А ялангуяа бусад хүмүүс ч гэсэн бас тэгдэг л байсан бах. Зарим ишлэл уншиж байхад бол нэг өөр хүнд таарсан ишлэл шиг надад бас санагддаг хөөх. Жишээ нь ингээд энийг уншиж итэл за энэ надад биш яг тэрэнд л таарсан, тэр уншуул их зүгээр юм байна гэдэг айгүйх бодогддог байсан. А энийг бол юу гэж хэлж яах гэхээр тийм ээ. Яг ийм бодол орж байгаа бол энэ тэр хүнд биш харин танд юм шүү гэдгийг сануулж байгаа юм байна гэж эзэн бас тэгж ойлгох хэрэгтэй гэж надад бас сануулж ирсэн юм байна. За тэгэд эзний үгээр библийн үгээр үгтэй нөхрөлж явах үедээ мөнхийн эзэнтэй бид нар дараагийн хоёр дахь асуулт өөрөө тавих асуудал маань гимших ямар нүглийг надад сануулсан бэ гэдэг асуултыг тухайн эслэлийг уншсныхаа дараа бид нар урдны нөгөө номлол сургаал дээрээс бид нар хэлж ирсэн шүү дээ. Хүн гэмээ мэдгүү тийм ээ гэсэн бид нар өнгөрсөн сургаал дээр билүү бэ нэг хэлж ирсэн тийм ээ. Зөвхөн хүнд ингээд жижигхэн худлаа ярахтал бид нарын гэр бүлд бид нар төр ямар хүнд байдлыг авчирдаг вэ гэдэг. Жишээ нь одоо жишээ нь бид нар нэг юу гэдгийг одоо өнгөрсөн юм дээр хэлж ирсэн жишээг авъя л да. Бид нар нэг хүнтэй одоо ингээд хоёр цагт уулзъя гэж тохирчлоо гэж үдээ тийм ээ. Тэгэнгүүт дандаа хоцордог хүмүүс байждаг. За хоёр цагт тэнгүүтэл ер нь бол нэг баталгаатай нэг цаг хоцордог ийм улсад байдаг тийм ээ. Гэтэл энэ маань гэм байгаад байгаа. Энийг хүн гэм гэж ойлгоогүй нөхцөлд энэ бол юу ч биш гэж бодож байгаа. Гэтэл яг мөн чанартай энэ юу болоод байна гэхээр тэр хүний өөрийнхөө ажлыг амжуулж явж байгаа юм уу? Энэ хувиа бодсон сэтэлтээс нь болоод бусад хүмүүс цаг хугацааны хувьд хүлээлтийн хувьд хохирж байгаа. Бусдууд байгаа одоо disrespect үзүүлж байгаа. Ийм асуудлууд тэнд явагдаад байна.
А тэгэд тэр хүн хоцорж ирэх үед юу болж байдгүй вэхээр автоматар тэр хүмүүс тэр хүнд дургуутсах дотроо үзэн ядах тийм ээ дандаа ингэж яддаг хүний цагнаас хулгайлдаг гэдэг ч юм уу тийм ээ тэр бодлуудыг аль хэзээ тэр хүмүүст өгцөн а тэр бодол нь эргүүлээд тэр хүн дээрээ энэ бол сүнслэг эрдэнэст болж байгаа асуудал байна шүү дээ буун сумшиг тэр хүн дээрээ буцаад ирдсэн үзэн ядалт тийм ээ ингээд одоо юу байдгийг зарим нь бол харааж иш болох юм тийм ээ тэр хүн дээр буцаад ирдсэн байдаг а гэтэл тэр маань эргээд миний цаашаа явах амьдралд нөлөөлж байгаа бидний үр хүүхдийн цаашгаа сайн сайхан байх явдалд а бурхантай бид нар зөв харилцаатай байх асуудалд иймэрхүү тэр энэ бол би зүгээр л нэг хамгийн жижигхэн энгийн бидний байнгын хийгээд байгаа нэг гимиг би жишээ болгож энэ дэр яриад байгаа тэр иймэрхүү гимүүд за өшөө юу байдгийг бид нар өөрийнхөө гим гэж ойлгоогүй зүйлүүдийг бид нар ишил унших үедээ эзний үгийг эслэгт сухах үедээ бид нар өөрийгөө олж авдаг мэдээгүй юм аа мэдэж харж авдаг. Тэгээд амьдралтаа бид нар бас зөвдөж явж яадаг. Ийм үйл явцуд бид нар болж яадаг, тийм ээ. За, 3 дугаар асуулт маань юу байх вэ гэхээр мөнхийн эзэн маань энэ ишлэлээр дамжуулаад намайг надад тийм ээ яг ямар зүйл хийхийг надаас хүсэж байна гэдгийг асуух хэрэгтэй. А ингэжэж бидний амьдрал, итгэлийн амьдрал маань бас үйлдэлтэйг хоршиж үр дүнтэй болж ирж байна. А зүгээр бид нар уншичаад оо тийм юм байна гэд мэдчихэл оо тийм юм байна гэд мэдчихэл ингээд орхиод яваад байх юм бол тийм ээ бидний итгэлийн амьдрал маань хоосон. А Библиэлд бид нар хэлсэн байдаг шүү тийм ээ. А үйлсгүй итгэл бол юу вэ? Тэ? Үйлсгүй итгэл бол үхмэл юм а гэд тийм ээ. Тэгэхээр эзэн биднээс бас тийм ээ үүсттэй амьдрахыг шаардаж байгаа гэсэн үг. Тэгэхээр зэрэг тэр ишлэлийг номл тэр ишлэлийг уншаад бид нар өөрөөсөө юм ойлгосон бол эзэн биднийг юу хийхийг шаардаад байна гэдэг асуултыг тавиад өөрийнхөө чадах хэмжээнд эзэн залбирч агаад бид нар бас өөрчлөлтүүдийг эзний үгийн дагуу бид нар үйлдэж амьдрах хэрэгтэй гэдгийг бид нар бас сануулж байна тийм ээ. За 3 дугаар 3 биш 4 дугаар ч мөнхийн эзэн энэ ишлэлээр дамжуулаад юм уу? Энийг бид нарыг уншиж явах явцад ер нь бол Библиэр дүүрэн эзний бидний бурхан эзний амлалтууд дүүрэн байдаг. Энэ ишлэлээс ямар амлалт байгааг бид нар бас анзаарах таах хэрэгтэй. Бидний эзэн өөрийнхөө үгээр дамжуулаад биднэрт өгсөн амлалтаа яг цагт нь яг таг өөрийнхөө амлалтны дагуу бид нарт өгдөг. Жишээ нь Библиэл дээр байгаа тийм ээ. Эзний үг бид нар руу ирсэн бол тэр тийм ээ. Дээрээс орж байгаа бороо эргээд дээшгээ буцтгоо шиг тийм ээ. Хийх ёстой зүйлээ хийгээд хийх ёстой болно гэж хэлсэн байдаг тийм ээ. Тийм болохоор бидний итгэл эзний амлалтан дээр бас үндэслэлсэн байх хэрэгтэй. Эзэн бид нарт өөрийнхөө үгээр дамжаад амлалсан бол тэнд надаа шалтгааллахгүйгээр эзний хийж байгаа ажил байх хэрэгтэй. Бид нар би бол одоо шинэ итгэгч байхдаа ч юм уу нөгөө итгэл багтаа байхдаа ч юм уу би юу яадаг гэсэн баг. Залбирчаад тэг би өөрөө тэр чидэг ч юм уу хийх юм шиг ингээ бодоод байдаг гэсэн үг. Гэтэл бидний ажил бол залбираад эзний амлалтанд эзний ариун сүнсний хүчинд найдах хэрэгтэй байдаг. Бид нар өөрсдийнхөө чадлаар хийдэг юм гэж бол яг үнэн чанартай бол энэ дэлхий дээр үнэхээр ховорхон. Хийлээч гэсэн бидний хүч чадал үнэхээр хязгаарлагдмал. Хүний хүч чадлыг жишээж хэлсэн байдаг ч бид нар болжмөр шиг бид нар газраас нэг хэдэн метр хөөрч чадахгүй тийм ээ. Туулаа шиг хурдан давхиж чадахгүй. Хүн бол үнэхээр хамгийн хязгаарлагдмал. Өөрийнхөө одоо физикал байдлынхаа хувьд асар их хязгаарлагдмал байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй гэж Библиэл бид нар сануулдаг тийм ээ. Тэгэхээр бидний эзний үгээр дамжиж нөхрөлж байгаа нөхцөлд тэр амлалтыг бодож энийг эзэн хийнэ. Эзэн амлалсан бол энийг хийх ёстой гэдэг тэр итгэлээр бид нар энэ ишлэл дээр одоо үйлдэх ёстой байдгаа гэдгийг өнөөдөр бид нар бас сурж байна.
миний энэ принтлсэн юм одоо баахан усныуд нь давхардаж гарчаад уншихад бас хэцүү болоод байна. За тэгээд мөнхийн эзний үгтэй нөхөрлөхөд жоо энэ нөхцөл энэ хараа бидний дотор итгэл найдварыг төрүүлдэг. А энэ итгэлээр үгийг дагаж амьдрахад амьдралынхаа асуудлыг бид нар ялан дийлж идэг дандаа. А бид нар өөрийнхөө бодлоор өөрийнхөө анализаар юмд хандж байгаа нөхцөлд бид нар тодорхой хугацааны дараа юм уу заавал буруулаад байдаг. А гэтэл мөнхийн үнэн буюу эзний үгийг бид нар амьдралд тохиолдож байгаа проблем да тийм ээ. Энэ үгээ бариад бид нар шийдвэрээ хийх үед үйлдэж эхлэх үед тодорхой хугацааны дараа бид нарт амар тайван тэр ялалт ирж байгааг бид нар мэдэрж идэг. За 3 дугаар хэсэг маань за эхнийх маань залбирлаар эзэнтэй нөхрөлн тийм ээ. Хоёрт библийн үгээр эзэнтэй нөхрөлн. А 3 дугаарт бусад итгэгч ахトゥ нартайгаа нөхрөлөх. За энэ дээр хэдүүлээ Еврей номын 10-ын 24-ийг хараад өрхөө. 24 25-ыг. Еврей номын 10-ын 24. Энэ сүүлийн шин номд орохоор еврейчүүд гэдээ өгсөн байгаа даа. Үнэн хайр болон сайн үлсийн төлөө явх хүслийг бие биедээ үргэлж төрүүлэхийг эрмэлзэн амьдарч байх хэрэгтэй. Зарим хүмүүс нэгдэж нөхөрлөхөө болсон бол бид тэднийг дагалдан дуурайх хэрэггүй. Харин бие биенээ урамшуулан зоригжуулж их эзний ирэх агуу их өдөр өгч бүг санаад түүнийг улам бат хэрэгжүүлж байгтон гэж байна. Амен. Эдгээрийг дахиж нэг эхнээс нь бүгдийг нь уншихгүй л өөр үгээр хэлэгдээд байгаа юм шиг санагдаад энэ сүүлийн библ бид нар нэг жоохон нэг модон үгтэй библийг уншсаар гад тэрэндээ тасцсан юм шиг байна. Ер нь бол тэр үгээрээ хэлэхээр их ойлгомжтой юм шиг санагдаад байгаа. За тэгээд бидний нөхөрлийн гол учир утга юу байх вэ гэхээр тийм ээ. А бүх зөрөгсөд ихлээрээ мэдээж эзнийг хайрлна. А тэгээд энд байгаа нөхдөө хайрлах хэрэгтэй. Нөхөрлийн мань гол учир утга тийм ээ. А гэтэл бид нар өөрийнхөө хайраар мэдээж бид нар хайрлах гэж хүчрэхгүй. Тэрийгээ бид нар мэднэ. А бид нар бол зөвхөн өөрийнхөө хайраар өөрийнхөө хүүхдгийг юм уу тийм ээ. Эхнэрээ л одоо чадан ядан хайрлуул хайрлан тийм ээ. Түүнээс биш тэрнээс цааш гараад өөрийнх нь дургуйг нь хүргээд байгаа тэр хүмүүсийг хайрлах гэхээр л бид нар бол бензин дуусна гэрн бол тийм ээ. А гэтэл энэ хаанаас ирэх хэвээр гэхээр бид нар эцэг залбир сууснаар тийм ээ. Дээшээ харьцаага бат бэх байлгаснаар энэ дээшээ харьцаанаас бид нарт ирж энэ хүч бид нараас ирдэг. А тэгэхээр энэ хайр бид нарт орж ирснээр бид нар чаддаг болно тийм ээ. А түүнээс биш өөрийнхөө би өөрөө дотроос хайр үйлдвэрлээд гаргаад бусдыг хайрлж чаддаг бол бид нарт дэр эзнээс авах хайр тэнд байх холбоо хэрэггүй болно гэсэн. А бид нар бол бусдыг хайрлахад хамгийн асуудалтай юу бол одоо бидний өдр тутмын одоо хүртэл бид нар чадахгүй байгаа над дээр байгаа хамгийн том проблем одоо бас л би эзэн залбирал дасаал эзнээс тэр хайр ирж байгаа нөхцөлд би хүмүүсийг хайрлж чаддаг. Хайрлж байгаа нөхцөл тэр хүмүүсийн муу муухай алдаа дутагдaltaй талыг би харахгүй байж чаддаг. Гэг би амьдралын туршлагаар эзнээс ирж байгаа энэ нэгүүлсээр тийм ээ. Энэ тусламжаар л би хийж байгаа. А түүнээс биш би одоо ингээл дүүгээ ингээл би ертөнцийн нүдээр ингээл харах юм бол full of failure тийм ээ. Бүхэл алдаа дутагдал болохгүй зангийн хүний уур хөргсөн дургу хөргсөн юм л харна. Тэгэл тэрүүнийн яриад тэгэл тэрэн дээр нь төвлөрөл тийм ээ тэрнээс чинь мэдээж юу гарах вэ? Үзэн ядалт юу гэдгийг атаах л юу байдгийг тийм ээ. Тийм сөргөлдөө шүүмжлэл тийм ээ. Тэгэл бид нар өөрөө ирэхгүй ийм тойрог дотор ороод эргэлтчихдэг. Тэгээ бие биенээсээ харилцаагаа тасалдаг. Ийм юмнууд болдог тийм ээ. Тэгэхээр Кристиан амьдралын хамгийн онцлог нь бид нар энэний эсрэг заадаг. Энэ биш ээ. Бид нар хайр байхгүй байх юм бол тийм ээ. Хайр байхгүй байх юм бол хайр байхгүй нөхцөлд бид нар тэр хүмүүсээ тэр алдаа дутагдалтай муухатай
ингэж бүрж чадахгүй гэдгийг Библи бид нар хэлээд байдаг. Тэм учраас бид нар тэр хайрыг бид нар эзнээс ирдэг гэдгийг бид нар ойлгож авах хэрэгтэй тийм ээ. Тэгэд энэ дээр ингэж хэлсэн байдаг шүү дээ тийм ээ. Эзнийг хайрлах талаар нүдэнд харагдаж байгаа хүмүүсийг хайрлах чадахгүй байж тийм ээ. Нүдэнд харагдахгүй байгаа мөнхийн эзнийг та нар яаж хайрлах юм бэ гэдэг тийм ээ. Тэгэхээр зэрэг бид нар хажуудах дүү нараа, ахトゥ нараа, найз нөхдөө хайрлах чадахгүй байгаа бол бид нар мөнхийн эзэн бурханд хайртай гэдэг ингээд орлоо ингээд залбираад байгаа маань ерөөхд questionable гэсэн үг. Ер нь бол үнэхээр нэрэн үг гэдэг асуудал байгаа тийм ээ. Тэгэхээр бид нар бие бинийгээ яаж хайрлахад бид нар яг энэ орчинд, энэ Кристиан нөхрөлийн орчинд бид нар сурах хэрэгтэй тийм ээ. Бид нэрээ уучлалт сурах хэрэгтэй өөрсдөө ингээд тийм ээ. Бие бинийхээ алдаад. Тэгэхээр бидний амьдралын мөн чанарын философ маань юун дээр үндэслэхээр тийм ээ. Уучлал болон хайр дээр үндэслэнэ гэдгийг л бид нар Библиэс эзний өгнөөс сурж байгаа тийм ээ. Аกтал бид нар энэ байхгүй байсан бол бид нар урд нь яадаг байсан. Эзнийг мдэггүй үедээ энэ зарчмуудыг мдэггүй үедээ бид нар бол нэг хүнтэй нөхрөлж явж байгаа л нэг дургуун өргөнгөт нь тандаа тийм одоо тавж гарах гэсэн үйлдэл хийдэг ус. Хүний одоо нөгөө натураараа бид нар тийм ээ. Намайг энэ хүн муу хэлэнгүүт нь би илүү муу хэлэх тийм ээ. Эсвэл одоо цохилдох, зодолдох. Өшөө цаашлах юм бол юу гэдгийг энэ нөгөө хүн манад руу бас давуулаад юм хэн шүү дээ тийм ээ. Ингээд цөргөлдөөн өшөө тэр гэмийн болчл руу өөрийгөө аваачгаа бид нар ухамсарладаг байсан баг. Тэгээ энэ асуудлуудыг шийдэх ганцхан арга маань уучлал, хайр тийм ээ. Уучлал гэдэг бол Библи бол миний ойлгож байгаагаар уучлал гэдэг бол юу хэлээд байна гэхээр уучлал гэдэг бол одоо машинаар ярих юм бол тослогоо үйлчилгээ maintenance гэж би бол ойлгож байна. А хайр гэдэг нь болохоор fuel гэж ойлгож байна. Машиныг явуулах юм бол тийм ээ. Fuel байхгүй бол машин явахгүй болно. Тослогоо үйлчилгээ байхгүй бол эвдрээд хэмхрээд ингээ болохоо байна тийм ээ. Тэгэхээр бидний амьдралын гол асуудлууд маань уучлал болон хайр дээр үндэслэж явагдана. Хэдүүлээ энэн дээр үнэхээр бусад хүмүүст энэ христийн итгэлтэй хүмүүс, энэ христийн итгэлийн амьдралаар амьдарж байгаа хүмүүс арай өөр амьдраад байна. Эдгээр арай өөр хүмүүс байна гэдгийг бас бид нар энэ бусад бурхныг мэдхгүй хүмүүст өөрийнхөө амьдралаар харуулж амьдрах хэрэгтэй гэдгийг би бас ахトゥ нар та нараас бас уриалж байна тийм ээ. За тэгээд өнөөдөр гол бидний миний хэлэх гээд байгаа юмнууд ерөнхийдөө юм байна. А энэ дээр сургаалт үгсийн нэг хоёр ишлэл би энэ дээр тэмдэглэж авч ирсэн байна. Энийг хэдүүлээ хараад ирэхээр. А нөхөрлөлийн асуудал бид нар нэг л дэлхий дээр амьдарч байгаа учраас одоохондоо одоо heaven heaven очичаагүй тийм ээ. Дэлхий дээр байгаа учраас дэлхийн асуудлуудтай дийл хийх гарцаагүй болно бид нар тийм ээ. Тийм болохоор энэ дээр байгаа найз нөхдүүд маань угаас нөхрөлөл байхгүй биш. Тэднэрт маань нөхрөлөл байгаа шүү. Гэтэл тэдний маань нөхрөлөл юу байдаг вэ гэхээр одоо нэг тийм сонирхлын нөхрөлөлүүд байгаа. Хөл бөмбөгөр нийлдэг ч юм уу тийм ээ. Эсвэл нэг ширээний тенсер ч юм уу явган ууланд аялдаг аяллаар ч юм уу тийм ээ. А энэ бол тэр мөнхийн чанартай нөхрөлөл биш байдаг. А энэ дотор бол дандаа тийм хувийн сонирхол давуугаалсан ийм нөхрөлүүд явж байгаа. А харин ийм нөхрөлүүд дунд бид нар орж болохгүй гэсэн үг биш. А тэдний группт орохдоо эзний энэ сайн мэдээний гэрлийг бид нар бас тэнд харуулж тийм ээ. Таниулж тэр группийг тэр мөнхийн чанартай нөхрөлөлөө бид нар бас дагуулах ийм үйл явдлууд юу үйлдэлүүдийг бид нар хийж явах хэрэгтэй. Тэгээд сургаалт үгсийн 16-гийн 25 3-ийн тав гэж нэг юмнууд би бичиж аваад байсан байх юм. Хэрэгтэй гэж бодоод бичсэн баг та бодлоо. 3-ын 5. Тэгээ ер нь цаашда энэ одоо ингээд зөндөө шинэ хүмүүс ирнэ. Энд номлож байгаа хүний хувьд бол би энэ номлоо ер нь маш сайн бэлтгэж явах их цаг гаргах хэрэгтэй байна гэдгээ ухамсарлаж байгаа. Тэ.
ер нь бол энэ номлог гэдэг бол тоглоом биш юм байна гэдгийг ойлгож байна. Нэг чэжний бангаар нэг яриад байдаг гэж байна гэдэг. Аа энэ юм байна. Сургаалт үз. Мөнхийн эзэнд сэтгэлийн гүнээс найдад сурагтун. Харин өөрийн бодолд хизээч бүү найдаж ба. Юу ч хийсэн мөнхийн эзний үгийг үндэс болгогтун. Тэгвэл амьдралын чиг шулуун замыг тэрл зааж өгнө. Энэ бас нөгөө хуучин Библи дээр өөрөөр хэлсэн байдаг шүү дээ, тийм ээ. Өөрийнхөө бодолд бүү найд гэдэг ингээд нэг өөрөөр, тийм ээ. Тэг. Тэр энийг бас хэлсэн байна. За би 16-гийн 25-ыг юу яачих. Хамгийн 25. Сургаалт үгс тий. А тийм байна. Төрөөний миний хэлэх гээд байсан санаал энд байгаа юм байна л да. Хүн өөрийн замыг зөв гэж бодох нь олонтой боловч эцэс төгсгөл нь цаг бүсийн үхэл рүү аваашиж мэднэ. Тэгэхээр энэ юу гэдэг нөхөр нөгөө урдны хуучин нөгөө нэг орчуулганд болохоор тэр өөрийнхөө бодол бүү найдаа гэж хэлсэн байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ болохоор нөгөө хүнд эхэндээ зөв харагдах зам байх боловч эцэст нь энэ үхэл рүү өдөр аваачих зам байдаг гэдгийг энэ дээр арай өөрөөр хэлсэн байгаа. Хүн өөрийн замыг зөв гэж бодох нь олонтой боловч эцэс төгсгөл нь цаг бүсийн үхэл рүү аваачих мэднэ. А энэ бол бид нар эцэнд найдаагүй нөхцөлд бидний гаргаж байгаа шийдвэрүүд ер нь ихэнхдээ дутуу байдаг. За яг онсон нь тодорхой хэмжээнд байдаг л бох. Саяхан манай нэг найз өтер ярьж ирсэн байхгүй. А бид гурав Америкт ирээд гурван гэр бүл яг адилхан ирсэн. А тэр гурав дундаас энэ гурван гэр бүл дундаас хоёр нь эцнийг дагаж амьдрахаар шийдвэр гаргасан. А нэг нь бол өөрийнхөө шийдвэрээр өөрийнхөө одоо чадвараар амьдрахаар шийдвэр гаргасан байдгийг. А тэгээд тэр маань болохоор одоо сүүлийн нэлээ олон жил болж байна тэрнээс хойш. А гэтэл бид тэр эргээд харж байгаа байхгүй. Тэгээд бид тэр эзэн талархдаг байхгүй. Манай од гэрэл гээд найз. Бид тэр эзнийг дагсан тулдаа эзний нэгүүлсээр зүв зүйлс зүвгцэн тулдаа бидний амьдрал дээр дандаа ивэл дүүрэн амьдарч ирсэн. Америкт байгаа бичиг баримт бүтээх, сургууль соёл, хүүхдүүд төгсөх юу байдгийг тийм ээ. Бидний аас чадахгүй нөлөөлөхгүй юмнууд хүртэл тийм ээ. Ийм бүтэлтэй сайхан ивэлэр дүүрэн амьдарч байгаа юм бид хоёр. А нөгөө нэг эзнээс татгалзаад биднийг сайн мэдэг дамжуулж явах татгалзаад явсан найзын маань амьдрал битэрийн хос 100% эсрэгээрээ эргэцсэн байж байгаа. Одоо хүртэл бид нар найзууд л да. Гэтэ манер бол юу гэж хэлсэн гэхээр наадах чинь бол худлаа байна. Би өөрөөхөр амьдрана. Тэгэд манай найз тэр од гэрэл битэр бол эзэн талархдаг байхгүй. Магадгүй бид нар эзнийг дагаж амьдраагүй байсан бол өөрийнхөө толгоогоор ямар нэгэн тэнэг шийдвэр хийгээд бид нар явах л байсан. Магадгүй бид нар тийм ээ. Тэгэд эзнийг дагаж амьдарсан бид нар үнэхээр хамгийн зөв зам руу бид нарыг хөтлөж яадаг гэдгийг бас бид нар би дүү нартаа урамшуул хэлмээр байна, тийм ээ. А энийг ч гэсэн бид нар бас тэр бурхныг эзнийг таньж мэдээгүй тэр бусад хүмүүс бид нар сайн мэдээ тарааж явахдаа энийг бас учир утга уйлдаа холбоонд нь сайн тайлбарлаж ойлгуулж явах хэрэгтэй байхаа гэж бодож байна. За тэгээ өнөөдрийнхөө номлогийг ингээд дуусгая. Хэдүүлээ залбирая, тийм ээ. Оо эзэн аваа, энэ залбирлаар танд ирж гэн бас намайг энд зогсож бас дүү нартаага ах эгч нартаага таны үгийг хуваалцах энэ цагийг зөвшөөрсөн талархлаа. Тэгэад үнэхээр өнөөдрийн таны үгнээс хуваалцаж байгаа энэ цагт энэ таны үгээр дамжуулан бид нарт бас тодорхой зүйлүүд өгөгдсөн гэдэгт итгэж байна. Ингээд энэ дууга бүхий л ахトゥнара танд даатхан хөргөн залбирая.